Иш үзүүлэгч Исаягийн ном. Исая нь Израилийн хаант улсын эцсийн цаг үед Иерусалимд амьдарч байсан бөгөөд Тентхийн болон Юдагийн нутгийн ноёдод хандан эзний үгийг дамжуулдаг нэгэн байв. Энэ бүхний ихэнд тэрээр Израилийн авилгач ноёд эзний гэрээг умартан тэрсэлж байгаадаа шангаа хүртнэ. Хэрэв тэд хоорон шүтэн шүтэж ядуусыг дарлахаа зогсоохгүй бол Бурхан Ассир, Вавилон зэрэг хүчирхэг гүрнүүдээр Иерусалимыг шүүн гэдгийг анхааруулж эзний шүүлтгийг тэдэнд сануулж байв. Гэвч залгуулад найдвар байгаагч мөн сануулсан. Эзэн гэрээн дэх амлалтаа нэгэн цагт гарцаагүй биелүүлнэ гэдэгт тэр бат итгэж байсан юм. Давид хааны удмаас хаан төрж Бурханы хаанчл төгс ялж Израильчууд Синай ууланд байгуулсан гэрээгээ бүрэн сахиж Авраамд өгөгдсөн амлалтынхаа дагуу өөрийн аврал ивэлээ бүх үндэстэнд түгээх болно гэж тэр бат итгэжээ. Энэхүү итгэл нь л түүнийг Израильчууд болон тэдний ноёдын ялзарлын эсрэг тэмцэх үндсэн шалтгаан нь болж байв. Энэ ном уран зохиолын маш нарийн бүтэцтэй. Хамгийн энгийнээр харахад 1-39 дугаар бүлэг нь 3 хэсэгт хуваагддаг. Энэ хэсэг бүхэлдээ Исая Израиль дээр буух шүүлтийн тухай сануулдаг бөгөөд эцэстээ 39 дугаар бүлэгт Иерусалим бүрэн сүрж ард иргэд нь Вавилон цөлөгдөж байгаагаар дуустдаг. Гэвч 1-39 дугаар бүлгийн энэ хэсэгт цөллөгийн дараач эзний гэрээний амлалт биелэх л болно гэсэн найдвар тунхаглагдсаар байдаг. Тиймээс 40-с 66 дугаар бүлэг энэхүү найдварыг өртөөлүүлэн үргэлжлүүлдэг. Энэхүү видеогоор хамтдаа 1-39 дугаар бүлэгт анхаарлаа хандуулцгаая. 1-12 дугаар бүлэг Иерусалим дээр буух шүүлт болон найдварын тухай Исаягийн үздсэн илчлэл төвлөрдөг. Исая энэ хотын ноёдын мухар сүсэг, тэрслүү болон шудраг бус байдлыг буруушааж эзэн өөр үндэстэнд Израилийг эзлүүлнэ. Энэ нь Израильд шингэсэн бузар бүхнийг цэвэрлэн шатаах гал мэт бөгөөд гимээ хайж эзэн рүү эргэсэн хүмүүсийн шинэ Иерусалимыг байгуулахад зайлшгүй чухал гэж Исая хэлж байв. Түүний хэлснээр Бурханы хаанчлал төгс ялах үед бүх үндэстнүүд Иерусалимийн сүмд ирж эзний шудраг ёсыг ойлгож дэлхий даяар амар амгалан тогтох ажээ. Хуучин Иерусалим ариутгагдан шинчлэгдэх тухай энэ санаа номын турш олон дахин давтагдан гардаг бөгөөд тухай бүрдээ улам наривчлан тодорсоор байдаг. Энэ дид хэсгийн төвд байрлах 6 дугаар бүлэгт сүм дотор хаан сэнтий залрах Бурханыг Исая харсан тухай өгүүлдэг. Эзнийг тойрон тэнгэрлэг биетүүд байх бөгөөд тэд бүгд эзэн бол ариун гэж хашгирах аж. Исая гинт өөрийгөө болон Израильчуудыг ямар гэмт бузар болохыг ухаарч Бурханы ариун чанарын дэргэд үхэж сүрэх юм байна гэдгээ ойлгов. Эзний ариун чанар шатаж буй нүүрс мэт түүнийг шатаах боловч устгасангүй. Харин гэмт бузраас нь цэвэрлжээ. Исая энэхүү сонин явдлыг гайхан байх зур Бурхан түүнийг хэцүү өргөт томилон явуулдаг. Тэр удахгүй ирж буй шүүлтийн тухай тунхаглах бөгөөд эргэж буцах нь нэгэнт өнгөрсөн. Израильчуудын хувьд түүний энэхүү анхааруулга тэдний зүрхийг улам хатууруулж байв. Харин Исая эзний төлөвлөгөөнд итгэсээр л байв. Израильчууд тайрдас мэт савчигдан талд шатаж түлэгдэн үлднэ. Гэвч тэр шатсан үндсийг эзэн хараад ариун үр гих бөгөөд амьд үлдэн гэжээ. Энэ нь найдварын өчүүхэн дүл юм. Гэвч тэр ариун үр гэж яг юу юм болоо? 7-12 дугаар бүлэг дээр энэ асуултын хариу гардаг. Исая Давидын удам Иерусалимийн Ахаз хааныг буруушааж түүний уналтыг зөгндөг. Ассирийн агуу гүрэн довтлон ирж Израилийг нурааж газрыг нь талхлана гэж эзэн айлдав. Гэвч найдвар бий. Эзний Давид хаанд өгсөн амлалт биелэж Имануэль гэх шинэ хаан ирж сүрлийг төгсгөх болно. Имануэлийн хаанчлал эзний хүмүүсийг харгас дарангуулагч гүрнүүдээс чөлөөлөх болно. Исая тэр хааныг Давидын хуучин үндэснээс ургах шинэ мөчөр гэж дуудсан байдаг. Тэр хаан эзний сүнсээр хүчрэгжин шинэ Иерусалимыг захирч ядуст шудраг ёсыг тогтоох бөгөөд тэрхүү аврагч хаанаас бүх үндэстэн суралцаж түүний хаанчлал бүх бүтээлүүдийг шинчлэн амар амгаланг тогтоох болно. 1-12 дугаар бүлгийн төгсгөлд бид шүүлтийн тухай Исаягийн сануулга болон хожимын найдварын талаар зөв ойлголттой болно. Харин энэ бүхэн хизээ биелэх бол Исая Ассирийн араас гарч ирэх өөр нэгэн гүрэнг харсан. Тэр гүрэн Иерусалимыг довтолж бүрэн устгах болно. Энэ үйл явдал биднийг дараагийн дэд хэсэгт шилжүүлнэ.
13-аас 27 дугаар бүлэгт үндэстнүүдэд ирж буй эзний шүүлт болон түүний найдварыг зургалсан яруу найргийн эмхтгэл байдаг. 13-аас 14 дугаар бүлэгдэр Вавилон болон Израилийн хөршүүдийн сүрлийн тухай өгүүлдэг. Ассирийн хүчирхэг байдал илүү харгас. Ихэрхүү Вавилон гүрнээр солигдно. Вавилоны хаад өөрсдөө бүх бурхтаас дээр эрх мэдэлтэй гэж тунхагладаг. Харин эзэн тэднийг сүрүүлэх болно. Исая зөвхөн Вавилоныг зөгнөө зогсохгүй, Израилийн эргэн тойрны бусад үндэстнүүдийн тухайч зөгнсөн. Тэдний бардан бөгөөд шудраг бус байдлыг буруушааж тэд хэрхэн бүрэн сүрж дуусах тухай зөгнжээ. Гэхдээ Исаягийн хувьд эзний шүлт Израиль болон бусад үндэстнүүдийн хувьд төгсгөл биш байсныг санаарай. Дараагийн дэд хэсэг болох 24-өөс 27 дугаар бүлэг хоёр хотын түүхийг хүүрнэх найраглал байдаг. Ихэрхүү бардам хотынхон өөрсдийгөө эзнээс дээгүр гэж өнгөрөн шудраг бус болж ялзралт идэгдэн сүрдэг. Энэ хот тэрслүү хүн төрлөختний дүрслэл юм. Иерусалим, Ассир, Вавилон хотуудын дүрслэл бөгөөд бүгд сүрж дуусах хувьтай. Хожим тэдний оронд шинэ Иерусалим байгуулагдаж, Бурхан өөрөө үндэстэн бүрээс аварсан хүмүүсээ хаанчлан үхэл зовлонгонд бүрэн устгах болно. Эдгээр бүлгүүд нь энэ хэсгийн хамгийн оргил хэсэг юм. Түүний хэлж ярьж байгаа зүйл нь түүний цаг хугацаанаас хитээдсэн зүйл бөгөөд эзний шудраг ёс харгас дарангуулагч хаанчлыг ялж, шудраг ёс амар тайван хайр эдгэрлийг хаанчлыг тисэж ядан хүлээж буй бүх хүнд зориулагдсан юм. Дараагийн дэд хэсэг нь Иерусалимийн мандан бадрал, уналт, мөхөлд эргэн төвлөрсөн. Энэ хэсэг Ассираас айсан Иерусалимийн ноёд Египтээс тусламж гуйсныг буруутгасан найраглаар эхэлдэг. Ингэх нь хожим муу нөлөөтэй учир тэрээр зөвхөн эзэнт л найдаж гимээсээ ирэх нь Израилийн аврал болно гэж хэлжээ. Энэ бүхэн Иерусалимийн дараагийн хаан Хизекигийн үед биелэлээ олдог. Ассирийн цэргүүд Иерусалимыг довтлох болно гэж Исая зөгнөхөд Хизеки хаан эзний өмнө даруугаар ирж ёр бусын хүчээр авраач гэж гуйхад нь нэг шөнийн дотор хот чөлөөлөгдсөн байдаг. Гэвч Хизеки хаан төд удалгүй унаж төгсдөг. Тэр Вавилоноос ирсэн хүмүүст гайхуулах гэж Иерусалимийн ордон болон эрдэнсийн сангаа үзүүлдэг. Энэ нь тэдэнд тал засаж хамгаалалт олох гэсэн арга байлаа. Исая энэ тухай сонсоод Хизекигийн тэнэглэлийг буруушаан. Түүний эхлүүлсэн тэр харилцаа нь хизээ нэгэн цаг түүнээс урван энэ бүх баялагийг булаахаар эргэн ирнэ гэж хэлдэг. 2 дугаар хаадын 24-өөс 25 дугаар бүлгээс түүний зөв болохыг бид уншсан. 100 жилийн дараа Вавилон Иерусалимыг довтолж хотыг сүмтэй хамт устгаад Израильчуудыг Вавилон руу цөлж оддгоо. Исаягийн 1-ээс 39 дугаар бүлэг дээр гардаг шүүлтийн тухай сануулга нь ийхүү биелдэг бөгөөд тэр өөрийгөө жинхэнэ иш үзүүлэгч гэдгээ баталлаа. Гэхдээ эзний шүүлт Иерусалимыг цэвэрлэх, ариун үрийг тарьж бүх үндэстэнг захирах хаанчлыг байгуулах зорилготойг санаарай. Исая номын дараагийн хэсэг энэ найдварыг дэлгэрүүлэх болно. Харин Исая 1-ээс 39 дугаар бүлэг ингэж дуусдаг.